Герман улсын буцалтгүй тусламжаар баруун таван аймгийн байгаль хамгаалалт тусгай хамгаалтын газрууд шинэ машинтай боллоо. За ингэж машина шинчилснээр байгалийн нөөцийг хамгаалах судалгаа шинжилгээ хийхэд чухал ач холбогдолтой юм а. Германы сэргийн босголтын зээлийн банк байгаль орчин аялал жуулчлалын амтай хамтран биологийн олон янз байдлыг хамгаалах уурамсгалын өөрчлөлтөд тасан зохицох төслийг хэрэгжүүлж эхэлсэн. Төслийн гол зорилго нь тусгай хамгаалалтаа бүс орчмыг хамгаалах иргэдийн доктортой амжиргааг дэмжих. За энэ хүрээндээ ч 5 аймгийн улсын тусгай хамгаалалтаа 12 газар болон 2 сав газрын захиргааг шинэ машинтай олголоо. За маш автомашины хувьд бол Монгол улсын засгийн газраас бас төсөв мөнгө хангалттай болсон одоо төрийн одоо хэмжээний тухай хуулийн хүрээнд бол тодорхой хэмжээнд энэ автомашин болон одоо бусад тусгай хамгаалалтаа газар нутгуудтай байрсаа байрж өг ажил дээр бол бас тийм сайн санхүүжилт хийгддэггүй. За энэ утгаараа бол бид нар олон улсын энэ байгууллагуудтай хамтарсан байдлаар энэ ажлыг зохион байгуулж явж байгаа. Уур амьсгалын өөрчлөлт бол дэлхийн нийтийг хамарч байгаа. Энэ маань бол уур амьсгалын өөрчлөлт хэл хязгааргүй бүх орныг хамарч байгаа. Энэ уур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицох, мөн үүнд зохицуулан биологийн олон янз төрлийг хамгаалах нь бол хүн бүхний үүрэг. Ингэснээр байгалийн тусгай хамгаалтын зохицуулбар газрууд, байгаль хамгаалагчид, мөн орон нутгийн захиргааны байгууллагууд бол маш том үүрэг хүлээж энэ төслийг хамтран бидэнтэй хамтран хэрэгжүүлж байгаамаа. На энэ шинэ унаа төрхтэйгээр бид нар байгаль орчныг хамгаалах, ан амьтдыг хамгаалах, ус ургамлаа хамгаалах энэ үүсэд одоо их бүтэмжтэй, үр бүтээлтэй сайхан ажиллахын нөхцөл байдлыг бүрдүүлж өгч байгаа байгаль орчны аялал жуулчлалын яам, Германы ард түмэнд бид нар одоо баярлаа гэж хэлэх хэрэгтэй болов уу гэж бодож байна. Биологийн олон янз байдлыг хамгаалах уур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицох төсөл нийтдээ 3225 сая еврогийн санхүүжүүлэлттэй юм а.